Сайн байна уу Хандуу? За, финалд шалгарсанд баяр хүргэе хоёр дугаар шатандаа. Мэнд өөрийгөө танилцуулаарай, хэдэн настай вэ? Хаанаас ирсэн? Намайг Бассүх Изабелла гэдэг. Би одоо 14 хүрэж байгаа. Хаанаас ирсэн билээ? Швед улсаас ирсэн. Шведээс ирсэн тий. За, Мэнд сая хоёр дугаар шатандаа ямар зохиол тоглолоо? Хуурын хшиг. Тэгээд Келинкийн дуу. Келинкийн тий. За, морин хуур тоглохоор чамд юу нь гоё санагддаг вэ? Тоглохоор юу нь чамд их таалагддаг морин хуурын? Дуу. Дуу нь тий. Дуугаралт нь гоё. Дуугаралт нь. За, тэгээд морин хуур сурахыг хүсэж байгаа хүүхдүүдэд юу гэж хэлмээр вэ? Морин хуураа сураарай тий, тоглож сураарай гэд. Ааха. Морин хуураа тоглож сураарай. Аа, яг зөв. За, баярлалаа. Амжилт хүсье.